Яа ингээ өчтөр Мартин 8 болж одоо эмэгтэйчүүдээ баярлуулсан өдөр болсон байгаа. За энэ өдөр хоёр хөөрхөн гүнжээ дагуулж гарсан. За мөн ээжтэйгээ уулзаж сайхан баярын тэмдэглэж хамтдаа гадуур явсан байгаа. За гэргийн маань найзуудтайгаа уулзсан байгаа билээ. За тэгээд мөн одоо аавга нагц талынхаа бас эгч нарыг бас урьж за өөрийн төрсэн эгч нараа бас дуудан урьж ингээд хамтд нь бүгдийн сайхан баярлуулж өглөө. За сүүлийн 2 3 хоног бид бүгд жоохон ханиач шухнатай байгааг та бүхэн маань бас ойлгоорой. Тийм учраас жоохон би жоохон чилээрхүү байгаа. За хоолоо бол бас сайн гарч өгөхгүй. Каракэнд ороо дуулах гэсэн чинь хоолоо бүр гарч өгөхгүй байгаад байна. За тэгээ би чинь бол ерөнхийдөө сайхан ах дүү нартайгаа аав ээжтэйгээ ингээд ойр дотно эв найрамдалтай ингээд хамтдаа байхыг эрхэмлэн байдаг хүн бэлээ. За ингээд бүсгүйчүүдээ сайхан каракийн доор сайхан баярын тэмдэглэж өгсөн энэ өдөр билээ. Дараа түрүүж гараа тооцоо моцоо нэгэ байж. Тэгээ хойноос гараад ирэхгүй. За баярлалаа миний дүү. Баярлалаа. Баярлалаа миний дүү. Баярлалаа. Баярлалаа. За хэд бол тооцоо?